Мэндий Күргий. Монгол Улсын засгийн газар 2024 оны одоо үйл ажиллагааны хөтөлбөртөө тусгасан энэ тарифлингийн тогтвортой байдлыг хангах, боловсруулах болон экспортлох чадварыг нэмэгдүүлэх энэ зорилтондоо чиглүүлээд одоо энэ хуулийн төслийг оруулж ирж байгааг газар тарифлингийн гол бүс нутгаас одоо сонгогдсон улсын хурлын гишүүний хуваар бол тодорхой хүлээн авч одоо дэмжиж байгаагаа юуны өмнө хэлхэн зүйтэй байна. За хөдөө аж ахуйн зориултад тоног төхөөрөмжийг энэ ГАЛ болон одоо нүүтийн татвараас чөлөөлөх хууль 8 онд батлагдаад 16 он хүртэл энэ ГАЛ-ийн 20 он хүртэл нүүтөөс одоо чөлөөлсөн юм байна. За энэ хугацаанд бол нийтдээ 281 тэрбум төгрөгийн одоо татвараас чөлөөлсөн нь бол тарайлан эрхлэгчдэд бол үүсэх татврын одоо дарамтыг одоо басгасан юм томоохон үр дүнтэй одоо дэмжлэг болжээ. За энэ дэмжлэгийн одоо дүнд үр тарианы техникийн шинжилэл 65% одоо хүрсэн хэдий ч гэсэн төмс гүнсний ногооны механик жуултын одоо шинжилэл хангалтгүй хിവэрэ байна. За мөн цар тахлын одоо улмаас газар тариалангийн үйлдвэрлэлд одоо ашиглагддаг энэ тоног төхөөрөмж за бордоо ургамлын одоо бодисын 100% одоо импортлдог одоо энэ бордоо за ургамал хамгааллын одоо бодисын үн 30% одоо өссөн. За валютын үнийн өсөлт бас өндөр хിവэрэ байна. За мөн хүнсний гол нэрийн бүтээгдэхүүн болох одоо энэ өндөгний 52% бол дотооддоо үйлдвэрлэдэг энэ үйлдвэрлэгчдийн санхүүгийн чадвар одоо сул. За зээлийн хүү одоо өндөр байгаа тул техникийн шинжил хийж чаддаггүй зэрэг бас энэ одоо шалтгааны улмаас бол бас улсын хурлд асуудал ингээд орж ирж байгаа юм байна. За 20 онд өнгөрсөн одоо онтой харьцуулсан одоо дүнгээр энэ үр тариа 7.4 тонн за төмс 50.4 тонноор за хүнсний ногоо 20.4 тонноор тижээлийн ургамал 52.1 тонноор өссөн гэлээч гсэн газар тариалангийн бизнес эрхлэгчдэд бол техникийн шинжилгээ хийх юм хөрөнгөний их усур одоо хомс за банкны зээлийн хүү бас өндөр хിവэрэ байгаа энэ техник тоног хөрөмжийн бүрэн шинжилэл одоо хийгдээгүй байгаа зэргээс одоо өнөөгийн одоо энэ нөхцөлд энэ хуйлуудаар энэ хуйлуудаар одоо үзүүлэх энэ 100% хөнгөлөлт одоо чөлөөлөлт бодиттой хувь нэмэр болно гэж одоо үзэж байна. За нөгөө төгөр бас нэг галийн албан татварыг хөнгөлөх тухай хуулийн 3 дугаар хэсэгт нь энэ он гараад одоо хөдөө аж ахуйн зориултаа шин трактор, комбайн одоо машин механизм, усалгааны тоног төхөөрөмж, ойн болон одоо шувууны аж ахуйн техник тоног төхөөрөмж, бордоо, ургамал бодисын одоо бодис ногдуулсан байсан энэ галийн татварыг дараа жилийн 1-р улиралд одоо нөхөн олгохоор тусгасан бас тарайланчдыг дэмжсэн бас одоо ийм сайн арга хэмжээ болж байна гэж бол ойлгогдож байна. За энэ дэмжлэг бол одоо энэ тарайланч ногоочдын хувьд бол маш чухал. Одоо том агуулгаар нь харах юм бол 3 сая одоо монголчуудын маань одоо гуралтай талхтай байх одоо энэ хэрэгцээ шаардлагатай холбоотой учраас одоо бүрэн дэмжиж байна. Эдийн засгийн хямрал энэ валютын өсөлттэй байгаа энэ үед одоо нэмэгдсэн өртгийн албан татвараас одоо чөлөөлж одоо энэ хөдөө аж ахуйн үйлдвэрлэлд нэн шаардлагатай байгаа энэ шин трактор, комбайн одоо усалгааны тоног төхөөрөмж, ойн болоо одоо шувууны аж ахуйн техник одоо хүлэмж за бордоо ургамал хамгааллын бодисыг нүүд галийн албан татварыг одоо хөнгөлж үйлдвэрлэл эрхлэх За усын хурлын гишүүн төмөр тогоо